За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цоошин дугаараараа уулзч байгаадаа баяртай байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн сэдэв маань бол энтетикийн тухай байна. За энтетик гэдэг маань өөрөө нэмгийн эсрэг сонгомл нөлөөтэй биологийн гаралтай бүлэг нэгдлийг бол энтетик гэдэг. Энтетик гэдэг үгийг грек үгнээс орчуулах юм бол амьдралын эсрэг гэсэн утгатай. Энтетик үүссэн түүх маань өөрөө маш сонирхолтой тийм нээлт болсон байдаг. Английн бактериологч эрдэмтэн Александр Флеминг 1928 оны 9 сарын 15-нд туршилт хийж байхдаа нэгэн сонирхолтой зүйлийг ажигласан байдаг. Флемингийн хувьд бол олон 10 жилийн турш хүний бие махбодыг нэнгийн халдвараас хэрхэн хамгаалж болох вэ гэсэн судалгаа шинжилгээг бол маш ихээр хийж байсан эрдэмтэн байгаа. За Флеминг өөрийнхөө туршилт хийдэг лабораторитой за олон тооны айганцарт нэнг үржүүлдэг байсан. За нэн ургуулж байсан айганцрын захаар хөгц үүсэн эргэн тойронд байсан нэнгүүдийг хүүлсэн байхыг бол Флеминг харж одоо ажигласан байдаг. За энэ дээр бол үндслээд хөгц нэн устгадаг ямар нэг юм өөрөөсөө ялгаруулж байна гэж үтсэн. За тухайн хөгцийг бол аяганы ёроол руу хийгээд хэсэг хугацааны дараа ажиглахад бол үнэхээр нянгууд бол өгсөн байсан. Хөгц нэнгийн эсрэг үйлчилж байгааг Флеминг бол ийхүү тогтоож чадсан бөгөөд хөгцний мөөгөнцрийг пенцилин гэж нэрсэн байдаг. За ийхүү хүн төрөлхтний түүхэндх хамгийн анхны антибиотикийг Флеминг пенцилин гэж 1928 онд маш санаандгүй байдлаар нээж за цаашид пенцилиныг цэвэр хэлбрээр гаргаж авах мөн одоо эмчилгээнд хэрэглэх үндэс суурийг бол тавьсан гэж үздэг. 1930-аас 1938 оны хооронд бол пенцилиныг цэвэр хэлбрээр гаргаж авах гэсэн маш олон судалгаа шинжилгээ туршилтууд хийсэн ч одоо бүгд бүтлгүйтсэн байдаг. Ийхүү явсаар 1938 он Оксфордын их сургуулийн эрдэмтд болох Говард Фуллори, за Эрнст Ченнер бол пенцилиныг анх удаа цэвэр хэлбрээр гаргаж авсан байдаг. Цэвэр хэлбрээр гаргаж авсан цагаас хойш бол 3-аас 4 жил бол янз бүрийн клиник туршилт хийж за эмчилгээнд нэвтрүүлэх гэж одоо маш олон шинжилгээ судалгаа бол хийсэн байдаг. Үүний үндсэн дээр бол 1941 оноос хэрглэж эхэлж Америкийн нэгдсэн улс болон Англид өргөн хэрглэж эхлэхээсээ гадна их хэмжээгээр үйлдвэрлэж эхэлсэн байдаг. Энэ хүү нээлтийн ачаар Флори Чен Флеминг нар бол 1945 онд Нобелийн шагналыг бол хүртсэн байдаг. 1943 оноос пенцилиныг өргөн хэрглэж эхэлсэн. За энэ цаг үед дэлхийн 2-р дайн явжсэн учраас дэлхийн 2-р дайнд пенцилиныг маш өргөн хэрглэсэн байдаг. За яагаад гэвэл мэдээж одоо дайн тулаантай одоо шархтсан цэргүүд за мөн тухайн үед байсан олон хүмүүст эмчилгээнд өргөн пенцилиныг хэрглэж байсан баримтууд бол байдаг. За дэлхийн 2-р дайны дараа бол пенцилиныг за энгийн иргэдэд буюу эмчилгээнд хэрглэж болно гэсэн тийм өдөрмжийг бол Австрал улс анх гаргаад за өөрөх ард иргэдэд бол пенцилиныг хамгийн анх зөвшөөрч одоо хэрглэж эхэлсэн байдаг. За нэнгийн эсрэг юм бэлтмэл гарахаас өмнө сүрийгэр өвчлөгсөд 2-оос 2.5 жил амьдарч 60-80% нь бол нас орж ирсэн. Харин одоо 85-95% нь эдгэрч байна. За уушгины хатгалгаа за менингит зэрэг нэнгийн халдвараар үүсгэдэг өвчнийг эдгэж маш олон хүмүүс за амьдрал хайрлсан антибиотикийн түүх мөн бол ийм бага. Шинээр нэгдсэн буюу эмчилгээнд өргөн хэрэглэж байгаа антибиотикуудыг 9 бүлэг болгон авч үздэг. За 1-р бүлэг нь бол бета-лактамин цагирагт бүтцтэй антибиотикууд гэж байдаг. Ад нь бол пенцилиний бүлэг, за бед нь цефалоспироны бүлэг, үед нь бол бусад антибиотикууд гэж ангилдаг бол 2-р нь макролоидын бүлэг, 3-т нь тетрациклиний бүлэг, 4-т нь левомицетиний бүлэг, 5-т нь аминогликозидийн бүлэг, 6-д нь полимиксиний бүлэг, 7-д нь линкозамидийн бүлэг, 8-д нь гликопептидийн бүлэг, за 9-д нь бусад антибиотикууд гэж одоо ерөнхийн 9 бүлэг болгон авч үзсэн байдаг. За үндсэн 9 бүлгийн зарим антибиотикууд маань дотроо A, B, C, D гэх жишээний бол үүдтэй байдаг. Жишээ нь цефалоспироны 5 бүлэг байдаг. За бүлэг болгон хамгийн багадаа нэг антибиотиктэй бол хамгийн ихдээ 4-5 антибиотик бол байдаг. Антибиотикийг үйллийн хүрээгээр нь явцсан хүрээний болон өргөн хүрээний гэж ангилдаг. За явцсан хүрээний гэдэг маань тодорхой
нэгээс хоёр ч юм уу, за дээдлэл нь гурван төрлийн нэнд үйлчлэх бол өргөн хүрээний гэдэг маань нэлээн олон төрлийн нэнгийн эсрэг гэдэг үйлдэл үзүүлнэ гэсэн үг. За антибиотик маань үндсэн дөрвөн замаар нэнг өхүүлэх үйлдэл үзүүлдэг. Нэгдүгээрт нэнгийн эсийн ханы нийлгэжлтийг саатуулах замаар, хоёрдугаарт нэнгийн эсийн цитоплазмын мембраны нэвчмтгий чанарыг дарангуулах, гуравдугаарт рибосомын уургийн нийлгэжлтийг саатуулах, дөрөвдүгээрт нь нуклеин хүчлийн нийлгэжлтийг саатуулах замаар бол үйлдэлээ тус тус үзүүлдэг. Тухайн нэнгийн аль нэг эргэнтэнцэр сонгомлоор нөлөөлж тухайн нэнг хүүлэх үйлдэлээ үзүүлнэ гэж ойлгож байна. Нэнг гэж яриад байгаа. За нэнгийн талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй бол. За нэн буюу бактери маань эрчим хүч ялгаруулах, амьдрах үржихэд шаардлагатай бүх зүйлсийг өөртөө агуулсан, бие даан үржих чадвартай бичил биетнийг бол нэн гэж нэрлэдэг. Нэнгэд удмын мэдээлэл буюу ДНХ те. Лабораторид будагдах байдлаар нэн грамм сөрөг, грамм эрг гэж ангилдаг. Грамм сөрөг маань улаа ягаан өнгөр будагддаг бол грамм эрг маань нил яга өнгөр будагддаг байгаа. Энэхүү аргыг анх 1884 он Дайны эмч Ханс Кристиан Грам хэмээх эмч бол анх нээсэн байдаг. Тийм учраас бол тухайн эмчийн нэрээр нэрлээ. За антибиотикийн довчтүүх болон нээлтийн талаар танилцууллаа. Антибиотиктэй салшгүй нэг холбоотой зүйл маань бол антибиотикийн зохистой хэрэглээ байгаа. За антибиотикийн зохистой хэрэглээ гэдэг маань бол өөрөө тийм асар том хариуцлагатай ойлголт байгаа. Дэлхийн ихэнх орнууд бол антибиотик гэмийг эмчийн хяналтанд ор туйлын болгоомжтой хэрэглэдэг. Учир нь гэвэл антибиотик дэсвэртэй хоруу чанар өндөртэй нэн үсгэс өртсөн сэргэлж байгаа гэж ойлгож байна. Антибиотикийн зохистой хэрэглэлийг бол маш энгийнээр тайлбарлахад эмчэд үсүүсний үндсэн дээр хэрвээ та нэнгийн халдвар авсан гэж онцлогдсон тохиолдолд эмчийн жороор, эмчийн зааврын дагуу антибиотикийг эмчийн зөвлөсөн тунгаар гүцэд хэрглэж үр дүн гартал уухыг бол антибиотикийн зохистой хэрэглээ гэж ойлгож байна. За антибиотик нэн хоёр маань одоо хоорондоо салшгүй холбоотой. За энэ шутгаараа нэнгийн төсвөржилт гэдэг зүйл бол дэлхийн нийтийг бол нэгэнтээ айлгаад бол маш олон жилиг ардаа үтсэн байна. За нэнгийн төсвөржилт гэдэг маань антибиотикийг бол бага тунгаар удаан хугацааны турш хэрэглэх, аль эсвэл бүрэн эмчилгээний үр дүн гараагүй дутуу орхисноос болж тухайн антибиотик төсвөртэй бол нэн үсдэг. Тухайн нэм маань бол антибиотикийн эсрэг хор ферментийг ялгаруулж өөрийгөө хамгаалж байдаг бөгөөд за бие биедээ мутац генээ дамжуулж антибиотик төсвөртэй супер нэн үсдэг. За энэ маань антибиотикийн эмчилгээ шаардлагатай үед тухайн антибиотик маань үр дүнгээ буюу эмчилгээний үр нөлөөгөө үзүүлэхгүй болно гэсэн үг. За ийм учраас антибиотикийг нотлохонд суурилсан зөв зөвхөстө хэрэглэхийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол дэлхийн ихэнх улсууд бол анхааруулж байгаа. Нэнгийн төсвөржилт маань ямар тохиолдолд үүсэт байна вэ гэвэл нэгдүгээр хүн болон мал эмтэнд нэнгийн эсрэг бэлтгэмэл болох антибиотикийг замбраагүй мөн буруу хэтрүүлэн хэрэглэснээс. За хоёрдугаар нь нэнгийн эсрэг бэлтгэмэл болох антибиотик хэмээх чанар муу байх. Гуравдугаар нь антибиотик төсвөртэй нэм маань эмнэлэг, эрүүл мэндийн байгууллага, байгаль орчин, за олон нийтийн дунд дарахснаас ариун цэвэр, за халдвар хамгааллын дэглэм дутуу, нэнгийн төсвөржилт үүсэх гол шалтгаанууд болоод байгаа маа. Сүүлийн жилүүдэд байгалийн антибиотикийг шинээр нэг судалгаа шинжилгээ бол бараг хийгдээгүй. Харин одоо өмнө хэрглэж байгаа антибиотикуудаа өөрчлөх, эмчилгээний үр нөлөөг илүү сайжруулах оролдлогууд бол хийгдэж байна. Ийм учраас за антибиотик болон бусад юмүүдийг дур мэдэн хэрэглэж болохгүйг та анхаараа. Дараагийн нэвтрүүлгээрээ уулзтлаа. Түр баяртай.